За сүүлч 30 секунд. Тань цаад нэг. Сануу. Сануу. Рога. Хатнаагшо. Нуу 10 секунд. Нуу. Ото. 6. Оо. 4. За 4 секунд. За. Тэр хэн авчихнаа уу? За дараагийнх нь 06:30. Дата 2. 12:00. Натсан матчин ш уцаар байж. Багийн сольчгүй сайн чеклэр эс. Одоо хэл. Одоо аль агвэ? 0630 дата 2. За 0630 дата 2. За гэсгэ шоу ихтэй өвчөө. Ой, бэлтгэ, нэг юм чи.